Эверест гэнэ үү? Ямар өндөр уултай өөрийгөө зүүрлэдэг пихлав вэ? Чи зүгээр дов жалга за юу. Мөө энийг балга за юу. Дахиад 100 г авахыг хүсвэл ахлах ба залга за юу. Йоо, чамайг хантаачинд хавсраа цохиход чи зураг болно. Граффити. Дэвжээгийнхний хэлдгээр би чамайг мөнхөд шаана. Би Монгол харин чи Виталити. Эверест үлэнгөлөг байнга найзуудаараа даалгуулна. За, энэ ч яг уу би чамд хурцдана. Чи бүр надтай баталсан чи алга болно. Йоо, надаар өвчлөсөн. Би тархинд нь амьдардаг. Бас намайг өөрийнхөө зүүдэнд тайна. Хүмүүс миний панчинд халууцна. Гэхдээ би даарч байна. Эверестийн оргил хүйтэн байна. Йоо, миний панчууд чамайг галдан шатаана. Яг л халуун биш. Харин чи уян өнгөрөөсөн кино явцгүй контентуудаар дүүрсэн хараал хийсэн юуны вишн. Йоо, өмнөх батл дээр миний өрсөлдөгч надад нухуулж байсан. Харин чи хараалгуул зүхүүлж байсан. Өчигдөр чи найз охиноо санаад үгүйлж байсан. Яг тэр мөчид би Эверестийн оргилд 8848 метрийн өндөрт найз охинд чи хөхүүлж байсан. Мах идэж үзээгүй хужааг хүүд Монгол мах хүн дээр нөлөөлнө. Өнөөдрөөс тулаанууд урамгүй. Арчерын нэр өнөөдөр хүн дээр нөлөөлнө. Йоо, Арчерыг барахааргүй байгаа үсттэй. Дугар байна да. Эверест өөрийгөө атаман гэж төсөөлнө. Шилээпэн малгай цагаан ороолт ким тухаан байна. Гудамныхан 5 настай бацаа ирээд ганц хэлэгдэхэд тухаан биш дугар байна. Өнөөдөр би чамайг панчаар буудна. Миний ам буу. Чи бол Монгол улсын төрийн талбай. Би чамайг ургах лодоо самбуу.